Сайхан аялаад ирсэн үү? Эсвэл одоо л яг аялах гээд бэлдэж байна уу? Аяллын өмнө ч, аяллын дараа ч хамгийн их ажил болдог зүйлсийн нэг нь мешокоо угааж цэвэрлэх байдаг шүү дээ. Овор ихтэй том болохоор гэрийн угаалгын машинд багтахгүй, гараар угаахад хэцүү, хатаахад ч нэлээд хугацаа ордог. Харин Bubble Man-д нэг угаалгын машинд 5-аас 6 мешокийг нэг дор угааж хатаах боломжтой. Угаах хугацаа угаалгын горимоос хамаарч 30-аас 45 минутын хооронд байна. Үүнээрээ хамгийн чухал нь угаалга бүрт ариутгал хийгддэг. Ингээд угааж дууссаны дараа том оврын хатаагч машинд хийж дотор гадаргүй бүрэн хатаана. Тэмээний ноос мешокийг угаалгын машинд угааж болдоггүй шүү. Харин угаах боломжтой материалтай мешокоо авчираарай. За тэгээ мешок ч гэлтгүй хөнжил, гудас, цагаан хэрэглээл, хувцас, пүүснүүдээ угааж хатаалгаад цэвэрхэн эвхэж далд хийгээрэй. Гэртээ олон өдөр угааж хатаах их ажлаа Bubble Man ганцхан цагийн дотор амжуулаарай. Bubble Man өөртөө үйлчлэх угаалгын газрын хаяг байршлууд. Дэнжийн салбар Чингэлтэй дүүрэг 39 түр сургуулийн баруун талд 175-ын Б байрны нэг давхарт. Хан уул салбар Ийм арт Хан уулын Б1 давхарт. Хар ойрон салбар Хар ойрон захын зүүн талд автобусны буудлын чанх урд. Өн цаг салбар Сонгинохайрхан дүүрэг Хэлжээ отгоны замын эсрэг талд Өн цаг төвийн нэг давхарт. Налайх салбар Налайх захын баруун талд Ургац төвийн байранд. Тэнгэр салбар Тэнгэр ийм артын Б1 давхарт.